Дорнын хярвуу найрагч Бэгцийн Явуу хулан. Сохор зоосны дуу. Орчлонд хэн ядуу бол түүнд зориулам уу би. Суйх тэргэнд хөллөсөн хатирч морь довтлох шиг суудаг тэргэнд орсон хүн хүлэг жирийлгэнэ. Хөнгөн хоёр дугуй хүрд адил эргэлдэнэ, хөндлөнгөөс нь харвал хэгээсгүй юм шиг үзэгдэнэ. Хөхөрч гандсан биед хөлснөөс зузаан хувцасгүй, хөлийн хоёр буланд сайрнаас зузаан гуталгүй. Хөлсний хөөрхий тэрэгчин бөг бөг шогшино, хөлсөлж унадаг ямбатан хүн хүлэг гэж нэрлэнэ. Бүрэн хийн дунд бүүдэгнэж булан тохой тойрно. Харанхуйн дунд сүйтгэнэж харах бараагүй арилна. Зайлуул тэдний нэг нь жирийлгэж явна, харъя. Алив тэгээд дайралдсаных араас нь жаал дагая. Хэн гэгч нь морилж хүн хүлэг хүлэглээвэ. Ямар гээч ордонд нь яаруу ажил гараавэ. Хүн хүлгийнхээ ард ханхар эр дэлчээн. Суудал доорх жинтүү нь шаз тавин налчээн. Ямб таярын амнаас янжуурын утаа суунаглана. Ядуу хүний нуруун дээр түймэр шатах шиг үзэгдэнэ. Хөнгөн хоёр дугуй хүрд адил эргэлдэнэ. Хөндлөнгөөс нь харахад хэгээсгүй юм шиг үзэгдэнэ. Холбоо хоёр нум хотос хотос нахилцана. Холбоо хоёр хөл тахис тахис гүйнэ. Хөлийн нь эвэршсэн ул цардмал зам алгадна. Хөлсөн дээл нь сэмрээд чим чим дуслана. Гишгсэн газраас цардас хайлах шахам хоцорно. Хөөрхий тэрэгчний шандас хөвчөдөл чавхдана. Хөлсний тэрэгчин хөнгөн тэргээн чирсээр хар үүрээр эртлэн хотын төвд ирчээ. Хөлслөх хүн горьдож хөштөл тэнд хүлээжээ. Хөгжөөнд хотын эрээнд хөхөрсөн нүд нь чилжээ. Бүгчим наранд шарагдаж хөөрхий энэ тэрэгчин бүхэл өдөржин зогссоныг хэн ч ер ажсангүй. Хөл хөгжөөнд хот хуучин янзаар бужигнана. Хөлсний тэрэгчин сондгойрч гав ганцаар зогсно. Гэтэл харин ашгүй гэрэлт наран шингэх үед хаа хүрэхийг мэдэхгүй ханхар эр иржээ. Хүрэх газар хол, хүч чадлаараа гүйгээрэй. Хол гэдэг үг бол мөнгө гэсэн үг. Мань тэрэгчин дуулаад магнай хагартал баярлаж, гар дамжаагүй мөнгө гарын зүсэх шиг болж, өт олсон шувуу өндөрт хурдаа авах шиг хөл нь газар хүрэхгүй хатирч яваа нь энэ. Хөнгөн хоёр дугуй хүрд адил эргэлдэнэ, хүч чадлаан шавхан хүн хүлэг жирийлгэнэ. Холбоо хоёр нум хотос хотос нахилцана, холбоо хоёр хөл тахис тахис гүйнэ. Ядуу тэрэгчний хөл дор хүйтэн зам урсна. Ямбатай эрийн хөл дор хүний хөлс урсна. Өлөн үнгэний гүйдэг үнэгэн харанхуйн үеэр өтгөн нойрны дардаг үүрийн таван жингээр гар хоосон тэрэгчин гэрээ орхин гардаг юм. Гэр бүлээ тэжээх хэд гурвыг олдог юм. Өдөр хүн тээвэл үдэш гэр нь хоолтой. Үдэш гэр нь хоолтой бол тэрэгчний бие жаргалтай. Өнг өнгийн бодолд өдөржин шөнөжин дарагддаг юм. Өөрөө гадаа яваа ч бол сэтгэл нь гэртээ байдаг юм. Хамар сэтлэмж шигтэй ханхай өрөө нь хүлээдэг юм. Ханын бяцхан тавиур дээр хоосон сав ярайдаг юм. Нялх биетэй эхнэр нь хоол ундгүй цонхийдөг юм. Нялзрай бяцхан үр нь гэдэс өлөн уйлгинадаг юм. Амраг ханьдаа үнэн ч бол арал дунд хатирхан зүй, бүлтгэр үрдээ хайртай бол бүрэнхийн дунд шогших нь ёсоо. Хөнгөн хоёр дугуй хүрд адил эргэлдэнэ. Хүч тамираа гаргаж хүн хүлэг зүтгэнэ. Холбоо хоёр нум хотос хотос нахилцана, солбоо хоёр хөл тахис тахис гүйнэ. Бүрэнхийн дунд бүртэлзэж булан тохой тойрно. Арал дунд айхилж атга чадлаа шавхна. Ядуу тэрэгчний хөл дор хүйтэн зам урсна. Ямбатай эрийн хөл дор хүний хөлс урсна. Хамаг хөлсөө асгаж хотын захад ирлээ. Хоёр борбоо холгож холын хол гүйлээ. Хана дүүрэн цонхтой хар чулуун байшин хөөрхий тэрэгчний олзонд хязгаар тавин хөндөлслөө. Солбоо хоёр хөл говьс хийгээд нийллээ. Холбоо хоёр нум хотос хийгээд тэнийлээ. Ханхар эр жишимчгүй хар байшинд яарав. Хөөрхий тэрэгчин хойноос нь хөлсөө нэхэн сарвайв. Дол цохисон жуулчин үдшийн бүрийг ашиглаж далан мөрөө давуулан сохор зоос чулуудав. Хөөрхий тэрэгчний хөлд хангинах дуу нь гараад хатуу цардмал зам дээр хадуурч тойрон эргэлдэнэ. Харах бие нь үзэгдэхгүй. Хангинах чимээ нь сонсогдоно. Хангинах чимээг нь дагаад хөлсний тэрэгчин эргэлдэнэ. Хөрст дэлхий тэнхэлгээ хүч аван эргэв. Хөөрхий ядуу тэрэгчин хөсөр сөгдөн унав. Хар байшингийн нэг цонх гялсхийн гэрэлтэв. Хүүхэн хүний шингэн дуу тасхийн хөхөрөв..